За ерөнхий боловсролын сургуулийн стандартаараа барилга барих нь хүүхдүүдийн тоо огцом өссөн өнөө цагт үл нийцэх стандарт болжээ. 2-3хан давхар сургууль баригдахад тухайн харьяаны хэдэн мянган хүүхэд нэг ангид л ихэд 60-70-аас суух болтгоо. Өнөөдрийн байдлаар анги танхимын хүрэлцээгүйгээс нэг ангид багадаа л 45 хүүхэд сууж байна. Хүн амын өсөлтөд дагаад стандартаа өөрчлөх болсныг нийслэлийн удирдлагууд хэлж олон нийтэд мэдээлж холбогдох байгууллагуудад нь хүсэлтээ гаргасаар байгаач байдал огт өөрчлөгдсөнгүй. Гэвтэл хувийн сургууль хэдэн ч давхар байж болдог жишээг захын нэг сургуулийн барилгаас харж болно. Харин улсын гих тодтголтой баригдаж байгаа сургуулийн барилга 3-аас дээш давхар байж болохгүй. За хэрвээ илүү давхар баривал торгуул төлж байгаа гэлээ. 3 давхар сургууль байх ёстой, 2 давхар цэцэрлэг байх ёстой гэдэг манай стандарт байхгүй. Тэгэхэд хувийн сургуулиуд нь 7 давхар хүртэл барилгатай тий. Одоо натурын тэнд очиод хараад 7 давхар сургууль явж байгаа. За бусад сургуулиуд Сингапур сургууль мөрөд байгаа шүү дээ тий. За тэд нь бол ингээд 4-5 давхар ингээд явж байгаа. Тэгээ улсын сургууль нь болохоор 3 давхар стэйш үждэггүй гэдэг стандарт. За тэгэхээр манай нийслэлийн зүгээс энэ барилгын компаниудтай хамтаа бид нэг 4 давхар сургуулиудыг ерөнхийдөө барьж байгаа. За энэ 4 давхар сургуульд явах юм бол 1, 2, 3 давхарт нь хичээл нь орно. За 4 давхарт нь бид нар нөгөө багш сургалтын төв, багшийн өрөө, за дээр нь лабораториуд, захирлын өрөө гэх тийм ийм хөгжлийн хэсгүүдэд 4 давхартаа тавиад 1, 2, 3 давхартаа бол бүрэн сургалтын. Ингэснээр бид нар нөгөө урлаг заал, номын сан гэдэг зүйлийг чинь бий болгож байгаа хгүй. Гэхдээ манай систем үнэм асуудалтай. 4 давхрыг ингэж барил, дээр нь ингэж явлаа гэхэд нөгөө барилгын компаниуд торгож байгаа. Та нар стандартын шаардлага хангаагүй 3 давхар барих ёстой барилгыг 4 давхар барилаа гэх. Торгуулийг бол барилга угсралтыг хийсэн барилгын тендер шалгарсан компани төлж байгаа. Тэр одоо өөрөөр хэлэх юм бол нөгөө барилгын компани нь нийгмийнхээ хариуцлагын хүрээнд за хүүхдүүдийнхээ ядаж нэг 60-70-аар нь суулгахгүй, ядаж нэг 40-50-аар нь суулгахын төлөө өөрсдөө нийгмийн хариуцлагын хүрээнд энэ тэр 20-30 сая төгрөгийн торгуулийг төлж байгаа хувийн компаниуд өөрсдөөсөө. Хувьч бай, хувьсгалч бай, ижил төвчний сургалтын үйл ажиллагаа явуулдаг. Тэнд нь ижил насны хүүхдүүд суралцдаг гэсэн үг. Гэтэл энэ мэт ялгаатай стандарт барьж байгаа нь Монгол улсыг огт стандарт баримталдаггүй гэх ойлголтыг төрүүлж байна. Мөн бизнес эрхлэх аж ахуй нэгжүүдээч төр стандарт нэртэй энэ зүйлээр боомлж өндөр торгуул ноогдуулж байгаа нь зохисгүйдлээ. Хүүхдүүдээ сурах аятай таата боломжоор хангахгүй байгаагийн дээр аж ахуй нэгжүүдээ торгуул стандарт зэргээр үйл ажиллагааг нь хязгаарлаж байгаа явдал гэж харахаар байна.